Сайн уу? Өнөөдөр хэдүүлээ аним яаж үнэгүй үзэх арга зааж өгье. Эхлээд хэдүүлээ ингээд Google руу орно. Энэ шүү дээ. Тэгээд энэ за Google руу орно за юу. Тэгээд хайх дээр нь ингээд Layo TV зэм авахгүй шууд бичнэ. Тэгээд хамгийн эхний нь Anime Live TV гэдэг л нь орно хэдүүлээ за юу. Тэгээд ингээд аним зөв аним үзэхэд бол easy. Гэхдээ хадмалаар үзнэ. Одоо хадмал гэдгийг би та нарт заагаад өгье. За, энэ рүү оръё за юу. Гэт. Гэхдээ бас яаж энгийн үзэхийг заагаад өгье. Энд ингээд байгаа ингээд доош энэ би гүйлгээд энэ 20 23. Lelouch, is this what you wanted? What you set out to do? Биш, биш. Трейлер нь ийм. За, одоо ингээд үзье за юу нэг. За, байж ингээд ингээд. За, ингээд. За, би энэ Attack on Titan үзэх нэг болсон. Attack on Titan энэ байна. Үлэмж beat. Attack on Titan хэлдэг юм л шүү дээ. Үлэмж beat гэдэг юм л шүү дээ гэж. Би энэ 1 2 нэг л үзсэн. あれ、ミカサ。そろそろ帰ろう。 За, ингээд доор ингээд гарч ирээ. Энийг хадгалж гэж шүү дээ. そんなに寝ぼけるまで熟睡してたの？ Шүү. Тэгээд лайк саба дараарай. Бас коммент үлдээгээрэй. Өөр ямар бичлэг хиймээр байгаагаа. Тэгээд бас за энийг ч яах вэ үзээд явах. А тийм, бас сүүлийн үеийн кинонууд бас яаж үзэхийг заагаад нэгэнд бас зааж байгаа. Энэ дээрээ ло кино гэж бичнэ. Лоло кино гэж бичнэ. Хамгийн эхний энэ сайт руу орно илүү. Энэ сайт руу ороод гээд орно за юу. Тэгээд ингээд кинонууд байгаа за юу. Хадмал гэдэг нь түрүүн зааж өгсөн шүү дээ. Түрүүн тиймэрхүү. Одоо энэ лүү оръё за юу. Үзэж болдог за юу хамгийн гол. Тэгээд энд энэ огоод энэ дээр дарна за юу. Энд дарж үзнэ үү гэдэг угаасаа ингэж бичээд байгаа. Тэгээд тэрэн дээр нь дарна. Тэгэхээр ингэн за юу. Тэгээд нэг энд ингээд нэг үг бичиг гарч ирнэ. Энэ угаасаа худлаа гэж за юу. Одоо энэ ингээд нэг зураас ачааллаад байгаа. Энэ ачаалж дуусахаар өөр ингээ орчихно. Одоо ингээд түр зур нэг 10 20 секунд хүлээнэ. Жоохон хүлээнэ. Бас хөөрхөн удаан ачаалдаг. Нэг чинээс бас нэг хэдэн аним байдаг уха. За, одоо ингээ гараад ирж байгаа. Энд дарж үзнэ үү? За, дарцгаая. Ингээ дарна. За, ингээд юунш дээр ч дарахгүй ингээ хүлээ. Тэгээд энэ play гэдэг дээр. Хүрээний өргөн сонголт. Өндөр хожих магадлал. Шуурхай төлбөр. Хожиход нэг алхам үлдлээ. Бас Бүрийн хожил Мелбет. Ингээд 15 секунд. Тэгээ ингээд кино маа эхэлдэг. Жишээ. Ингээд бас цаг гарангийнх юм байна энэ. But all my friends are peasants, and my mother, good riddance. Жоо. Жоохон нөгөө яриаг нь удаашруулах. Өрөөний өргөн сонголт. Өндөр хожих магадлал. Шуурхай түлхүүр. За, ингээд энэ хүрээд миний бичлэг дуусч байна. Кино аниме үзээрэй. За, лайк, sub, share хийгээрэй. Баяртай, дараагийнхаа бичлэгээр уулзцгаая.